хүндний өглөөний мэнд төргээ. Өнөөдөр улс их хурлын дарга ажлын алба нэгдсэн үндэстний байгууллагын Монгол дахь хүн амын сангийн хамтран хэрэгжүүлдэг төслийн хүрээнд их хүүхдийн 9 мянд амарч хүн яралтай тусламж үйлчлэхний хүртээ хэмжээнд сэдвц зөвлөгөөнийг хамтран зохион байгуулж байна. Зөвлөгөөнд эрүүл мэндийн спортын яам, ангаахын шинжилгээ хааны үндэсний их сургууль, нийслэлийн эрүүл мэндийн газар, их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв болон нийслэлийн 9 дүүрэг, Арангай, Өвөрхангай, Төв, Сэлэнг, Булган, Орхон, Дархуул, Өмнөгов, Дундов, Баян-Онгор аймгийн эрүүл мэндийн газар, их нэлсийн мэрэгжлийн эмчлэрийн төлөөлөл оролцож байгаа маа. Энэ зөвлөгөөнийг өмнө нь эрүүл мэндийн спортын яам, улсын хурлын дарга ажлын алба, Нүүбийн хүн амын сангаас эрхлэн баруун болон зүүн бүсийн аймагуудыг оролцуулан зохион байгуулж байсан. Өнөөдөр энэ зөвлөгөө өнгөрсөн 9-р сарын эцэст нэгдсэн үндэстний байгууллагаас мянганы хөгжлийн зорилтыг дүгнэж, тогтвортой хөгжлийн зорилт 2030 хөтөлбөрийг баталсан, мөн түүнчлэн Монгол улсын их хурл 2016 оны төсвийг хэлэлцэж байгаатай цаг үед болж байгаагаар чухал ажил бүгдэлтэй юм аа. Улсын хурлын даргын ажлын алба, хүн амын сангийн төслөөр өнгөрсөн нийслэл аймагуудыг хамарсан ихийн 9 мянд амарч хүн яралтай тусламж, нэрэн эрт үеийн нэн шаардлагатай тусламж үйлчилгээний тоног төхөөрөмжийн нийлүүлэлт, эрэлт хэрэгцээг тодорхойлох улсын төсвийг нэмэгдүүлэх чиглэлээр их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвтэй хамтран томоохон судалгаа хийж эрүүл мэндийн спортын яамд хүлээлгэ өгсөн байгаа. Өнөөдөр энэ судалгаанд үндэслэн уг асуудлаар мэргэжлийн байгууллагууд илтгэл тавьж аймагуд мэдээлэл өгөх юм а. Тодорхой судалгаанд үндэслэж асуудлыг оновчтой дэвшүүлэх нь төсөв хөрөнгийг зөв төлөвлөж үр ашигтай зарцуулахад маш чухал үүрэгтэй. Төр засгаас сүүлийн жилүүдэд Монгол улсын мянганы хөгжлийн зорилтын хүрээнд их нэрэн эрүүл мэндийг сайжруулж, эндэгдлийг тогтвортой бууруулах, төрөлтийг дэмжих бодлого арга хэмжээг тууштай хэрэгжүүлж ирсэн. Бодтой үр дүнд хүрсэн гэдгийг та бүхэн гардаа хэрэгжүүлдэг хүмүүсийн хувьд сайн мэдж байгаа. 2000 онд жилд 40 мянган их төрж байсан бол 2014 онд 81 мянган гаруй их төрж, төрөлтийн тоо 15 жилийн өмнөхтэй харьцуулахад 2 дахин нэмэгдэж, 2015 онд монголчуудад 3 сая дахь иргэний үлгэрдэж авсан. Их нэрэн тусламж үйлчилгээний чанар хүртээм сайжирч, ихийн эндэгдлийг 1990 онтой харьцуулахад 6 дахин бууруулж чадсан. Нисгсэн эндэгдлийн хувьд ихээхэн ахис дэвшил гарч, 90 онд 1000 амьд төрөлтөд ногдох нисгсэн эндэгдлийн төвшин 65.4 байсан бол 2014 онд 15.3 болж 4.3 дахин буурсан байна. 1000 амьд төрөлтөд ногдох 5 хүртэлх насны хүүхдийн эмдэгдэл 1990 онд 97.2 байсан бол 2014 онд 18.4 болж 5.3 дахин буурч, Монгол улс 2014 оны байдлаар 5 хүртэлх насны хүүхдийн эмдэгдлийг 4 дахин бууруулах зорилтоо бүрэн хэрэгжүүллээ. Энэ бүхэн их хүүхдийн эрүүл мэндийн төлөө цаг наргүй ажиллаж байгаа та бүхний хичээл зүтгэлийн үр дүн гэдгийг онцлон тэмдэглэж, их хүүхдийн эрүүл мэндийн төлөө зүтгэж байгаа Монголын нийт эмч, совилогч, асрагч нартай баяр хүргэе. Хэдийгээр ийм амжилт байгаа ч эрүүл хүүхэд төрн урандор нэлхэс 5 хүртэлх насны хүүхдийн сэргийлж болох өвчлөл, эндэгдлийг бууруулах, эцэг эх гэр бүлийн гишүүд хүүхэд асран хамгаалагчдын эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх, хөдөө орон нутаг анхан шатны эмнэлгүүдийг хүүхдийн эмчээр хангах, хүүхдийн эрүүл мэндийн чиглэлээр салбар дундын хамтын ажиллагааг сайжруулах, нөхөн үрчхүүн эрүүл мэндийн шаардлагатай тусламж үйлчилгээг хүн бүрт хүргэж, ихэнх эрүүл мэндийг сайжруулах асуудлыг төр засгийн анхаарлын төвөөс эрхэвч гаргаж болохгүй. Тийм учраас миний бие улсын хурлын
намрын чуулганыг нээж хэлсэн үгэндээ нэгц үндэсний байгууллаас батлсан тогтвортой хөгжлийн зорилт 2030 хөтөлбөрийн хүрээнд Монгол улсын тогтвортой хөгжлийн зорилт 2030 хөтөлбөрийг боловсруулж улсын хурлаар батлуулах үүргийг засгийн газарт өгсөн байгаа. Энэхүү хөтөлбөрт мянган хөгжлийн зорилтод их хүүхдийн эрүүл мэндийн талаар дэвшүүлж хэрэгжүүлсэн зорилго зорилтыг үргэлжлүүлэн тусгахын зүйтэй гэж үзэж байгаа тул хүрэх зорилт шалгуур үзүүлэлтийг оновчтой боловсруулахад эрүүл мэндийн спортын яам одооноос анхаарч ажиллах хэрэгтэй. Сүүлийн жилүүдэд төр засгаас их хүүхдийн эрүүл мэндийн амарчхан асуудал онцгойлон анхаарч нийслэл аймагуудад төрөх амарч газрыг шинээр барих өргөтгөх тоног төхөөрөмжөөр хангахад баггүй анхаарч байгаа ч судалгаанаас үзэхэд бодит хэрэгцээг бүрэн дүүрэн хангаж чадахгүй байна. Сумын эрүүл мэндийн төвүүдийн тоног төхөөрөмж их баригч эмч нэран болон хүүхдийн эмч зөвлөгчдийн дутагдaltaй байдлаас болж 2000 оноос төрөх эхчүүдийг аймаг нийслэлийн төрөх амарч газруудад төвлөрүүлж төрүүлдэг тогтолцоо хэвээрээ байна. Энэ нэг талаас их хүүхдийн эсминд амарч нөхцөлийг хангаж байгаа хэдий ч аймаг нийслэлээс аслагдсан сум тосны эхчүүдэд ихээх нь төвөг учруулж байгааг эргэж хүмжилдэг. Тийм болохоор сумын эрүүл мэндийн төвүүдэд эхчүүдийг төрүүлэх бодлогыг дэмжих үүднээс мэрэгжлийн эмч зөвлөгчдөөр хангаж шаардлагатай санхүүжилтийг төлөвлөж тоног төхөөрөмжийг нийлүүлэх цогц арга хэмжээг авч хэрэгжүүлэх нь зүйтэй гэж үзэж байна. Улсын хэмжээнд баригдаж ихэссэн төрх эмнэлэг амарч газруудыг дуусгах, шинээр барих, өргөтгөх ажлыг зөв төлөвлөж хэрэгжүүлэх хэрэгтэй байна. Ялангуяа их хүүхдийг эрслээс хамгаалах шаардлагатай тоног төхөөрөмж, эм хэрэгсэл уруулж, материалын хангалтыг тасралтгүй нэмэгдүүлэх зорилгоор эрүүл мэндийн салбарын санхүүжилтийн багцад их хүүхдийн эрүүл мэндэд холбогдсон санхүүжилтийг тусгай ангиллаар төлөвлөж байх тухай эмч мэрэгчлүүдийн саналыг эрүүл мэндийн спортын яам, сангийн яам анхааралтай авах хэрэгтэй. Өртөг зардлын наривчсан судалгаа хийж санхүүжилтийг бодит хэрэгцээнд нийцүүлэх шаардлагач байгааг онцлон тэмдэглэж байна. Энэхүү зөвлөгөөн дээр гарсан санал зөвлөлийг эрүүл мэндийн спортын яам, улсын хурлын холбогдох байнгын ороо эрхэм гишүүд анхааралтай авч ажиллана гэдэгт итгэж байна. Та бүхэнд амжилт хүсье. Зөвлөгөөний үйл ажиллагаанд амжилт хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.